Оо, шил цонгосон шинс модны шинхэн нүдээр сэв агуу сэтгэл нийтлэл заар тартайсан нутаг орны үнд зүйлэг чулуу тоосхыг нурхын аргагүй бэхэлж ирсэн амь цагийн өнгө аясад тохируулжимсэн эрен үедээ гологдонгүй загвар ихтэй цаашдын амьдрал дутагдсангүй төлөвлөгөө гогшигдооч цагийн усад элэгдэнгүй бухад энэ сайхан мөргөөг нь барьж байгуулсан газар шороог нь даяа байгуул болсон бэлтгийг нь даяа элдэн туссан хүмүүсийг нь даяа тэнэгтэй сая гэрүү гэж даяа. Эдийн саруу цонхнууд энэ малай, бишгүүр болон шатнуудыг энэ малай, бат ихээр тулсан багнуудыг энэ малай, бороо тосны хамраа, энэ малай. Бат ихээр тулсан ахур давхар намд давдын шидийг дуудаж, абсолютын амьдралыг нь ариусган ариусган малай. Орж ирээд байгаа энэ өргөөнийх нь онцлог байдлыг нь дурдуулаа. Хамнаар нь усгүйсэн дулаан сайхан халаалтай юм байна. Халуун хүйтний тохируулдаг халах цайтай бишинтэй юм байна. Агаар юугийн тохируулдаг авсаахан болон салхицтай юм байна. Гашид гişтийн өрөө, зоог барих тасалгаа, онцлог жамрах, усан нарах, хүүхдүүдийн хүлээн авалтын ингээд ороод гарсан хүнд ойлгохооргүй олон төрлийн зориулттай өрөөний үдтэй юм байна. Өрөө тасалгаа бүрийнх нь өнгө байдлыг нь ажиглуулоо. Мод төмөр шил төл шахан тавтан шаахан шаазан хумцрыг Монгол ухаанаар Монголын бүтээл ирсэн хүний нүдэн дулаан тус явсан хүний сэтгэл тамагсан үзэхээр чанар үзэмжээр байгуулсан чагсисэн суус болсныг нь аа олон өрөө тасалгаануудаар нь ороод иржүүлээ. Орчин үеийн тавилга хэрэгслүүд цөм бүрээ. Өөрийн гараар бүтээсэн үргэс Монгол эдлүүд, үйлдвэр гараар ирсэн үзэн зүгэлтэр мэблүүд, цаг үетэйгээ мөрөлдөн бүтээсэн цахилгаан багц хэрэгслүүд гэж чинээлэг айлд байдаг бүхэн цэцэг адил алгалж байна. Оо. Орчин цагийн хэрэглүүдээс нь онцолж бас зармыг нь дурдъя. Ус авдаг, үйл үйдэг машинаас нь хулаад хүүхэд ундаг догтой хөлдөг үзэлдэг мат зэрэг хөнгөн жижиг зэргүүл хүндаацын машин трактор төртөл байдаг юм байна. Тоо уддаг машин тоглоомын компьютераас хулаад бугын электрон цаг будаа бүсгэх суулга гал гарч ижиг утас гадаад хийсэн бүүнүүд тодор сугаах машин хууль зохицуулах канал постор аппарат том жижиг хөрхний сүүлийн машин систем хөгжим цахилгаан машин сайл садаг агрегат үйл саддаг машин өндөг дардаг элеватор салбар дөг тариа хороодог юм байна. Өмнөд зүргийн одоо өөрөө гişдэг байдаг юм. Радио хөгжим асуусан табуус салхин сэнс татсан сансараа хаддаг юм тийм. Нарны зафраагоор нам дөрний мотор зам хөрөө харуу цахим тоолоод компьютер цааш нь үлдээж чадсааргүй энэ хэрэгсэл багцуудтай илүү амьдарч байгаа юм байна. Гадаад дотоодын өндөр хөлтөө газар сайгүй судсан болон төлж гашигтай зовлон шагналгаан галзахын хэрэггүй толж тогтсож байгаа юм байна. Ой билэг нь хурцж оюун ухаанаа хөгжүүлсээр онгоцыг хүртэл жолоод онцтой болон агуулсаар орчлон дэлхийгээс гарч огцлон үүдний эзэмших гэрэл зам нээлттэй байна. Бигээ орчлон хүлээж байна. Үе үе дамжсан үнтэй зүрийн үлээс нь бүүж басар нэг нь хэлье. Гар дамжуулан хэлдэг ганц хэлбэрийн төлөө голын үеэс үлдсэн үйлдэлсэн зөөлөн насаар уулсан зүйл бүрийн тоног ариг дарсаас үлдсэн алтан мөн аягнууд 10 зохио хэрэгэлтэй 10 төлгиймэл атхан зэрэг багтамгүй амар мөнгийн хашуур тоор цуцгаа зул товруулсан жигжээр мөн хазаар хэдэн үе дамжсан хэдэн мөн мөн эргэлэгтэй асуулж авдаг хэв мөн юм цэвэн мөртлөө ашигтай зэс болон самнууд эрэл өлүүрээс хулаар элэг чаргагүй зүйлсэн яад элэг юм байна. Ингээд авчирлаа. Тэгтгээ өнгөн зогссон шижир алтан аймагнууд сүлжиг тавьсан эзэгний сул чудан дартнууд мөрөө шудан цэцгэлсэн мөн мөн утсан зүйлнүүд гар гартаа нийцсэн анган хянцэр буултнууд хуруу хуруундаан төгссөн холцгүй алтан бүгднүүд авахгүй янзууд анхаа хөвгтэй зүйлтнүүд аль аль нь бүгд алан чулууд олон байна. Өчигдөр хурснаас асуулаа бүгд суусан өслөг арьстай ирсэн үнтэй сайхан үнтэн үүдэн хоор өнгийн давуу хэлэн хоор шээхэн өнгөнгийн торог дурдан өргөн үнтэй дараа бодонч ийм сайхан эдүүгаар нь элэгхэн даруул ирсэн эмдэг тавчилбийг нь гараа гаргаж нэгсэн гамн сайхан дээд өвцүүлэг нь эмэг сүлжээ хадгалсан эдийн чиглэлийн ажуулуу энэ айлын эсдийн эсвэрхэн намбай ажийн элтэн харуулж байна. Бүх морь сурын бүрэн хэрэглээс ахуулаад эмчний гэхээр эвзүүлсэн наал үзмөр мэт алгалж байна. Эмзээр мөшгөл өссөн эсгийн тайч сайхан дорцсон эмгэр зөвлөн таасан эрийн мөчийн хамтаар арам хашаандаан зүйл орны магнагууд хажуу хурцаа харагдуулдаг хөөрөг хийдэг зайлан нудрын үгийн даруулсан нутаг амтайдэл дөрвөн өстөн өрсөн дөмөг сөрөн бүс 30 Хуучин хоёр улстай гурван сэрс авчаартай ширгэл наавлуунтай шинжлэх хэтэн болсон. Энэ бүгдийг нь эргэцүү сайн бодлоо. Эрхэм сүргэн эрдэнэ мал эдэний дүүж дээшин сүүсэл өргөө гэрэн Монгол өмсөн зүүсэн Монгол эд хэрэгслэн Монгол эрдэм ухаанч Монгол энэ айл Монгол нэр их юм бизээ. Зэ шин сайхан айлынхан гадаан гараад харуулуу. Хойтон гэрээ надайсан хан ямаан сүргэн тоолоо гарамгүй. Арын ууланд амжилтсан адуу олон сүргэн арай удаа сүргэсэж азар азаргаараа олсордоггүй. Үрийн ууланд амжилтсан үхэн сүргэн үржиж өссөөр үе том бол зөсдөггүй. Өндөний талдаа амжилтсан хөрөн улаан тэмээнүүд нь хүй хүүгээр өнгөрсөн талаан шимдэгвэ. Амьдрал ахуйгаа өөдөд ашиг орлогоо нэмэгдүүлэх аж ахуйн бус ажлуудыг нь ард олон андахгүй түүнийг нь дэмжицгээе, дэлгэрүүлцгээе. За энэ наадын эзэн нь болоо барьсан мөргөндөн эзэн нь бол базаасан хөчлөнгөө татаж эрдэм номын мөрийг энэ тэргуунд бол эцэг өвдгийн зургаалаг эргэлзэх юмгүй дагаж шинэ зүйлийг сэтгэж сэтгэх ухаанаа тэлж сурсан эрдмэн ямагт баяжуул үдсэн номон олон